Микос компани эмэгтэйчүүдийн үүдэл эсийн эссенс эх барих эмэгтэйчүүдийн эмч нарын судалгаа зөвлөгөөний дагуу байгалийн бэлэг болох үүдэл эсийн шинжлэх ухааны тусламжтайгаар бүтээгдсэн эмэгтэйчүүдийн үтрээний эрүүл мэндийг сэргээх гайхалтай үр дүнтэй эссенс. Японд 60 гаруй тохиолдлоор эмнэлзүйн үр нөлөө нь баталгаажсан, Солонгос улсад дөрвөн үндсэн орц найрлагыг өндөр хэмжээгээр хэрэглэсэн анхны бүтээгдэхүүн бөгөөд шинжлэх ухааны үр дүнтэй, шингээх чадвар сайтай, хэрэглэх мэдрэмжээрээ бусдаас ялгардаг. Залуу бүсгүйчүүд, хүүхэд төрүүлсэн эхчүүд, цэвэршилт дөхөж буй эмэгтэйчүүд, цэвэршсэн эмэгтэйчүүд зэрэг эмнэлгээр яваад байх шаардлагагүй хэрнээ хүнд хэлээд байхааргүй өөрийн нас биеийн онцлогт таарсан хэрэгцээ зовиурууд байдаг. Жишээ нь үтрээ хуурайших, загатнах, үрэвсэх, үнэр гарах, эстроген буурах, хөгшрөх, сулрах, бэлгийн үйл ажиллагаа буурах зэрэг янз бүрийн асуудлууд. Эдгээрийг гэрийн нөхцөлд амархан хурдан шийдэх Микос үтрээний эссенс нь байгалийн гаралтай ургамал жимсний үүдэл эсний цогц бүрдлээр үтрээний эрүүл мэндийг хэвийн болгон үтрээний pH тэнцвэрийг барих, арьсны нөхөн төлжилтийг хурдасган, үтрээний булчин чангалах, үрэвсэл бактерийг устгах, эвгүй үнэр дарах, чийгшүүлэх, бэлгийн дур хүслийг сэргээх, идэвхжүүлэх гайхалтай үр нөлөөтэй. Эмэгтэйчүүдийн үтрээ эрүүл байх нь эрүүл мэндэд төдийгүй гоо сайханд чухал нөлөөтэй байдаг. Үтрээ эрүүл хүний нүүрний арьс өнгөлөг, толигор, гэрэлтэй, сайхан эрч хүч, энергитэй харагддаг. Шар буурцагнаас гаргаж авсан үүдэл эс нь үтрээний хуурайшилт, загатналыг арилган, арьсны уян хатан чанарыг нэмэгдүүлж коллагены үйлдвэрлэлийг дэмждэг. Сарнайн үүдэл эс нь үтрээний хучуур эдийн эсийг хамгаалж үтрээний эрүүл орчинг бүрдүүлэхийн тулд тослогийн чийгийг сэргээдэг. Тулши ургамлын үүдэл эсэд 1.1 триллион тоосон цар агуулагддаг бөгөөд энэ нь хүчтэй антиоксидант үйлчилгээтэй булчин чангалан ариутгах нөлөөгөөрөө хортой бактерийн өсөлтийг дарангуйлж дархлааг бэхжүүлдэг. Лууны жимсний үүдэл эсэд 1 мг-д 30 тэрбум үүдэл эс агуулагддаг бөгөөд хурдан цайруулах үйлчилгээ үзүүлж коллаген эластины нийлэгжилтийг дэмжин булчин чангалдаг. Шприцээ халуун бүлээн усаар угааж цэвэрлэн ариутгах нь жирэмсэн үед хэрэглэх шаардлагагүй, нарны шуу тусгалаас хол газар хадгална.